Цагдаагийн эрхийн газрын мэдээлэлээр бол нийслэлийн баян зүрх бүрийн 2 дугаар хорооны нутаг дэвсгэр өчигдөр 9 настай охиныг хойд эцгийн хэрцээгээр залуу амь насыг нь бүрлэсэн ба тухайн гэмт хэргийн мөрдөн шалгах ажиллагаа үргэлж хийж байгаа гэдгийг цагдаагийн эрхийн газрын төлөөлөл мэдээлж байна. Аргирийн хүрээнд яхуун хүрээнд энэ гэмтэл одоо үүрдэгдэн шалгагдлаа цаашлаа үүсгэж гэрүүлийн хүч хийлээж За ихдээ таасан юм шалтгаанууд болсон байдаг тогтоодж байна. Тэгэхээр мэдээж энэ хүүхдүүд ямар нэгэн ямар хүчний улмаас биш. Хүний одоо хаахт одоо амьсаа алдсан одоо хүн амины гинтриг одоо тестог гинтриг үүсгэж байгаа зүйлчлэн тэгтэй бол иргэн үсгээр одоо ингэ хэрүүртгэл бүрдүүлсэ ажиллагаа явагдаж шалгадаж байна. Цагдаагийн байгууллагын ажилтны тайлбараас үүсвэл нэр бүл саналтаа шалгаад хүүхдүүд өнчрөх зөвхөн зөвшөлдөх бас элдэн зөвлөрөх дүртэл тогтоолж шийдвэр нэмэгдэж байна. Сүүлийн 3 жилийн хугацаанд бэлтгэл 676 үгд бүлгийн үжирхийн төрсэн үзүүлэлцээ байна. Цаашид хүүхдийн эрхийг хамгаалах эм тэрийг зөвчлөөс урьдчилан зэргийлэх чиглэлд бүх төвчөнд анхаарч зохион байгуулалтын болон бодлогын өөрчлөлтийн хэрэгтэй гэсэн байлсуурнаас улсын хурлын гишүүн эмэгтэйчүүдийн төлөөлөл хандаж байна. Тэр бусад өөрчлөлт өөрчлөлт тогтолцоо өөрчлөлтийн үсээх бүгээр та бүхэн маань энэ саяны тэр эрсдэлтэй байгаа бүлгийн арих уудаг согтуурдаг багсан тавьсан энэ хүмүүсийн ха үсэглийг дахин хэлэхэд маш сайн эргүүлэх очиж одоо танилцж байх судлах ийм ажлууд төвчүүлэх шаардлагатай байна. Соён гэгээл ажлуудээр мэдээлэл олон нийтэд хамтаа давхар хийх юм. Тэгээд энэ төрийн байгууллагын яг хариуцч ажилласан хүмүүст илүү хариулттай садар самууны энэ шалгалтанд бид хамтарч ажиллая. Цаашд ийм амжилттай гэмт хэрэгүүдийг авахгүй байхын тулд тэр төсөв мөнгө зохион байгуулах үүднээс энэ бүхэн дээр бид анхаарах хөл хэрэгцээ орчин бүрдүүлэх энэ шаардлага бол сайн зүйл байгаа шүү гэж хэлээ гэж бодлоо. Харин гэр бүлийн соёлыг төлөвшүүлэх ахмын хүрээнд бүрдэгдэх гэмт хэрэгүүдийг мөрдөн шалгах илрүүлэх цахим сүлжээгээр дамжуулан бага насны хүүхдийн эрхийг зөрчих садар самууныг сурчлах гэмт хэрэгүүдийг илрүүлэхэд анхаарч ажилласан гэсэн тайлбарыг цагдаагийн байгууллагын төлөөлөгөөд байна. Аймаг дундын өдрийн бүсийн өдрийн